Тэгэхээр part 2 Minecraft One Block орж байна. Энэ мэдээж part 10 хүртэл явна. Part 10-аас үргэлжлүүлэхгүй гэдгийг та нар өөрсдөө шийднэ. Part 10-ыг 10 ороод тэгээ дараа мараагийнхыг явуулах юм бол 100 лайк энэ бичлэгэн дээр орох ёстой. 100 лайк гэх юм ахэд part бүх part-н дээр ядахна бүх part-н дээр 20 лайк давах ёстой. Тэгжээж part 10-ыг цаашаа давуулж part 30 хүртэл явах байгаа. За тэгээд одоо part 2. За тэгээ 30 моч гэж хүргэх гэж үзнэ. Юу ч гэсэн part Тэгээд ингээд Ender Dragon-аа алаад яачих юм бол тэгээд өшөө шинэ юм нэ хийцгийг та нар мэднэ. Тий. Одоо тэгээ бид хоёр ингээл явж илэн. Тэгэл part 10 10 part 9 5 мав дээр хоёул бид хоёр байшин байшинтай болоод ирэх бах. Тийм болохоор арай дажгүй байх. За тэгээ бид хоёр одоо тий ямар ч тийм компьютер байхгүй. Тэгээ ямар нэгэн юм байхгүй болохоор тийм амар муу байгаа шүү. Энэ бас тэгээд хараад өгөөрэй. Бид хоёр одоо өглөө болохыг хүлээж байна. Манай найз бол нүдээ савлан барин юм хийгээд ах шиг байна. Гэхдээ би бол нэр юу ч харддаггүй. Та нар бол харж ээж магадгүй. Оо би бүгдсэн байдаг шээ. Намаа манай найз намайг алдсан байна. Үгүй. Өөрөө унаад өгсөн байгаа. Хамаг юм алдчихлаа. Энэ нь баг юм гэхээр юм байгаагүй дээ. Би гацчлаа. Яа. Өшөө алах. Ипа. За ингээд утасныхаа brightness-ыг хамгийн дэд дээр нь тавьж үзэж байна. Үгүй тэгэх хэрэггүй цанигчаа арай хурдан дуусах байхаа. За тийшгүй. Өглөө болж байна уу? Аа. Окей. Саяныхын бидгийг дагаарай. Саяныхын бидгийг дагаарай. Зүгээр сая гэвхэнтхүү өглөө болчлоо. За манай найз нөө юугаар харьдаглээ. Орой байсан юм шиг байна. Угаасаа нэг өдөр 33 минут гэдэг. За тэгээ бид хоёр мэдээж. Тэ. Бид хоёр бол Хэн мэн дахиад махаа төрчлөө. Гоё гоё. За чи л цашаа машаага хийгээд энэ хөрнүүдийг оруул та. Энэ чи надад юу өгч? Мод өгч. За манайхаа бүх модоо хийчи. Би ингээд үрээ тарьсан байгаа. Дааж урахгүй л байгаа даа. За тэгэхээр guys. Чи гал юмуд авах би шууд хийжээ. За тэгдэг. Би газ нөгөө нэг хашаа машаага байж тий. Би болохоор жоох. Тэгэхээр бит хоёрын гацалт болон те ийм ям маягийн юмнуудыг битгээ тоогоорой. Тоогоод бол нэмэр авахгүй. Манай найзын утас нь надаас илүү сайн. Энийг жоох амар гацдаг. Тийм болохоор манай найзынхыг илүү тоохгүй байсан тий. Хоёр ус. Одоо энэгээр чи хязгааргүй ус хий. Гахаа унчлаа. Чулуу. Чулуу тавлсан. Ей. Одоо pickaxe хийх. Одоо pickaxe хийцгээе. Надаа бас pickaxe өгч. Та чи чулуунууд байгаад тэгээд юу нэг. Одоо юу өгöd? Надаа нөө юу өгöдөх вэ? Юу? Мод. Үгүй надаа мод өгödөх. Мэ. Чийсэн. За тэгэхээр. За би чи. Манай найзын сувг дээр лайк болон sub дараад өгөөрэй. Бас манай найз дээр бас. Манай найзын нэрийг Iris Night and Iris Night одоо тэ and гэдгийн тэмдгийг тавьж байгаа л тэгэл Minecraft гэж бичдэг. Тэгэл гараад ирнэ дөө. Ганц хөргөн минь One Block Part 1 гэсэн ганцхан бичлэгтэй. Тэгээд нэг өөрийн гэсэн Minecraft-ын нэг бичлэгтэй. Би угмал өшөө бичлэгнүүд оруулсан гэсэн чинь тэднээс нь өөрсдөө утдаг. Тэгээ миний видеог бол хараад бол Тэ би бол Iris Night-аараа тоглодог. Манай ингээ анги тоглодог байсан. Гэхдээ яг ч юм өөр бичлэг нь өөрөө устгагдсан. Тийм болохоор одоо ингээд ингээл Minecraft-аар явж гин. Одоо Minecraft-аараа 99 юм уу Minecraft орно. Уйлаа шарж болно. Та нар хэрвээ энэ 10 хүн үзэх юм болвол юу яаж болж гин? Хэрвээ энийг 10 хүн үзэх юм бол маргааш 99 Night орно. Харин 10 биш 20 хүн үзэх юм бол харин юу орно? За за. Е. За за. За манай sorry. За, тэгэхээр энэ бичлэгэн дээр 10 like хүрэх юм бол маргааш 99 Night Forest бичлэг орно. Харин 20 like хүрэх юм бол Minecraft-ын part 3 орох байгаа. Тэгээд 2 30 like хүрэх юм бол хоёулангийн хийн. Аха. 30 like бол сайн хүргээд өгмөр байна. За, тэгээ 30 like хүрэхгүй юм бол, за, 40 like хийх юм бол бичлэгнүүдээ 2 өдөрт нэг хийн. Өөр өөр маш сайн хийн гэсэн үг. За, тиймэрхүү байна да. За, тэгэл үзэлт болон like, тэгээ sub. Тэгээд энэ бичлэгэн дээр хэрвээ 5 subscribe нэмж, тэ, 5 subscribe нэмэх юм бол маш их бичлэгнүүд, 99 Night-ийн бичлэгнүүдийг ихээр нь хийн. Чи яагаад унчих гээд байгаа юм бэ? Йоо, би унж өгөх гэдэг. За, манайх, sorry, sorry. За за. Тэгээ энэ эпизод бол баг сурталчилгааны эпизод байлаа. Аа, миний клуб биш. Би бол ингээд сайхан юм умаа хөгжүүлээд сайхан level 3 болтол нь ухахаар шийдсэн. За, тэгэхээр манай найз бол энд байна. За за, одоо бичлэгээ дуусгая. За, дараагийн бичлэг гартал түр баяртай.